За, Minecraft-аа устгаад, Minecraft add-on туршаад, Minecraft-аа устгаад 1.16 201-ийг татсан. Ойлгосон бол болоо. Би бас хүүтэй хамт add-on туршъя гэж бодож байгаа. Би одоо add-on туршина. Би зэ ингэн зэ За, тэгэхээр би Java Edition-ы add-on-уудыг, Minecraft-ийн add-on-уудыг судалж байгаа. Тийм болохоор та нар намайг хүлээж байгаарай. Би ойрын үед би сайн мэдэхгүй байна. Хэр их хугацаа өнгөрөхийг мэдэхгүй байна. Би юутай чинчинээс цааш бичлэгүүд аймар удаж л орох байх гэж үзэгчдээсээ хүлцэл өчье. За, ингээл болоо. Баяртай. Үгүй баяртай гэнэ. Шөнө хэлээ. 10:21-т зүгээр л та нар буруугаар ойлгочих магадгүй. Би Minecraft компьютер гээд add-on-ыг нь компьютерийн Minecraft-ын Java Edition-ы add-on-ыг нь ерөнхийдөө туршиж байгаа гэсэн үг. Minecraft дээр Java Edition-ы add-on байдаг юм билээ. Би тэгэхээр хайсаар эцэст нь одоо олон чадахгүй бол тэгээд GG..